Миний нэр Жан Пьетро Папа. Италийн Вижевано хотоос ирсэн. Гудлын үйлдвэрт 1964 оноос эхлэн ажиллаж байна. Одоо 62 настай. 15 жилийн өмнө зоригттой анх танилцсан. Тэр Италид Монголын төлөөлөгчтэй өргөдөн ирж, саяхнаас хамтран ажиллахаар тохиролцсон юм. Италиас зарим түүхийд материалаа оруулж ирж, хүүхдийн гутлын загварыг хамтран хийх болсон. Зоригтой хүүхдийн гутлын дэлгүүр байгуулж, зах зээлийн эрэлт хэрэгцээг судлан, хамгийн сайхан бүтээгдэхүүн хийх зорилт тавьсан. Гутлын загварын зургнаас эхлэн материал сонголт, гутлыг ямар үйлрэлд зориулах, ямар улаар хийх зэргийн технологиг боловсруулдаг. Жишээ нь, сургуульда өмсдөг гутал, баяр ёслолын өдөр зориулсан гутал ба спорт гутал, зуны гуталд Италид үйлдвэрлэгдсэн агаар нэвтрүүлдэг амьсгалдаг материал ашиглаж байна. Охтуудад илүү романтик стилтэй гутал зүгээрээ. Гадуур уул хийдэг, арьс хийдэг үйлдвэрүүдтэй ярилцаад, эцэг их ба хүүхдүүдийн сандлыг суудлан, Итали стилистүүдтэй ба зоригтой ярилцаад бид загваруудаа хийдэм. Ийм маягаар ажиллавал бид амжилт олно. Улирлаас улирлд өсөн дивжин гэдэгтээ итгэж байна. Түүнчлэн тэгээс нэг насны хүүхэд, дөнгөж хөлд орж байгаа хүүхэд, сургуулийн өмнөх насны, сургуулийн насны гэд олон төрлийн гутал хийж илүү амжилтанд хүрнэ. Айх шаардлагагүй, бүх уламжийг ирж хайж байж худалдан авахчдын итгэлийг хүлээнэ гэж бодож байна.